гарч ирж байгаа боловсролын тухай багцуудыг бол дэмжиж байна. Нэг нь маш их хүлээлт үүсгэсэн ийм хуйлууд байгаа. За тэр дотор энэ боловсролын тухай ерхий хуйланд бол зорилгоосоо ахуулаад бас одоо өмнөх хуйлуудтай харьцуулахад ихэхэн дэвшил гарсан. За мөн одоо тодорхой чиглэлээр ерхий боловсролын одоо суурь үйлчилгээ, за ахлах сургуулиуд, за сургалтын хөдөлгөөн зардал гэх мэтийг одоо шинээр тооцоолох гэх мэтээр их шинэлэг юмнууд орж ирж байгаа. За мөн одоо үүнтэй зэрэгцээд ашиг бос сургалтын байгууллагыг төрөөс дэмжих, за босрлыг одоо тэгш хүртээмжтэй олох тал дээр мөн одоо анхаарч их хурлаар гарах одоо ажлын эсгүүд манад энэ дээр бид нар анхаарал ажиллаад явна гэж бодож байгаа. За мөн одоо өнөөдөр бид нар хэлцээ дээд босрлын тухай хууль, сургалтын их сургалтын тухай хуулиуд дээр мөн бас одоо өөртөө сайжруулах зүйл бол нилээд байна. За ер нь судалгааны их сургууль дээд босрол бол одоо олон улсад тухайн улс орны үндэсний одоо чадварыг нэмэгдүүлдэг, олон улсад өрсөлдөх одоо чадварыг нэмэгдүүлдэг юм гол одоо хүчин зүйл учраас төр бол дэмжиж явах ёстой. За манай ихтэй сургуулиуд бол маш их хүлээлттэй байгаа. Судалгааны одоо зардал төрөөс нэмэх, за багш нарын одоо судалгаа шинжилгээний чадварыг одоо хөгжүүлэх, босруулах тал дээр бол төрийн зэвлэг бол яг харгуй хэрэгтэй байгаа. За тийм учраас одоо босрлын салбараас орж ирсэн багшууны хувьд бол энэ босрлын гол зарчмуудыг одоо үр дүнтэй өгөх, за төрөөс олох босрлын бодлыг одоо тодорхой болгох, за судалгааны ихтэй сургууль одоо бүх шатны босрлын байгууллагын одоо үйлчлэгийг одоо чанаржуулах, за багш ажилтны нийгмийн халамжийг одоо шийдэх, за босрлын тэгш хүртээмжтэй тасралтгүй үйлчлэгийг хангах тухайд бол зарчмын тодорхой заалтуудыг бас ажлын хэсгээр ингээд оруулаад явна. За ер нь бол энэ дашрамт хэлэхэд аливаа улсын төр ямар ч үед одоо босрлыг бол тасралтгүй олгож босрлын асуудалд онцгойлон анхаарч явах хэрэгтэй. За цар тахлын хуулиар бид нар бол тодорхой олон зардлуудыг одоо манай босрлын төсөөс бол танагдсан байгаа. За цаашид бид нар одоо ямар ч одоо юм хямрал дайнд ажиллаж гарлаа гэхэд босрлын үйлчлэгийн зардлыг одоо танах ёсгүй, босрлын үйлчлэгийг тасралтгүй хөрөх ёстой гэдэг тал дээр энэ зарчмыг бид нар босрлын хуулиндаа суулгаж өгөх ёстой гэсэн бас хатуу байр суурь илэрхийлмээр байна. А баярлалаа.